Өчигдөр би нэрээ орой аймар их ажилтай. Влог оруулж чадаагүй шүү дээ. Тэгээд өнөөдөр болохоор 27-ны өдөр, өчигдөр чинь 26 байсан. Сая өглөөнөөс хойш одоо бүтээгдэхүүнүүдээ уудлаа. Би тэгээ өчигдөр шинэ бүтээгдэхүүнийхаа нөгөө шинжилгээний бичиг авсан гээд биш ярьсан да. Тэгээ тэр маань болохоор энэ байхгүй юу? Ийм кекс, ийм шоколадтай яг ийм гэрээ нөхцөлд хийсэн. Энэ аюу гоё амттай болдог юм билээ. Тэгээд би жороо өөрөө гаргаад тэр ч гэсэн туршиж үзье гээд. Ер нь манай бүтээгдэхүүнүүд ямар ч нэмэлт тийм хугацаа уртсгагч, нөөцлөх одоо юу ч гэдгийг те, элдэв янзын ямар ч одоо бодис байхгүй. Яг одоо та гэртээ яаж хийдэг вэ? Одоо гурлан бүтээгдэхүүн, хоол унд та зүгээр л яг органик юмар хийдэг шүү дээ. Яг л ингээд байгаа юмнуудаа ашиглаад хийдэг. А тийм яг л тэгж одоо та яг гараараа хийсэн юм шиг л одоо манай бүтээгдэхүүнүүд маш богино хугацаатай гардаг. Тэгээд ер нь бараг хугацаа нь хүрэхгүйгээр тэгээ гараа авчдаг. Зарим нь бол одоо яг тэр хугацаанд болонгуут ингээд шинээр солигдоод ингээд устгалд орогдоод тэгээ явдаг байхгүй юу. Энэ бол богинохон настай кекс 7 хоног дотор хугацаанд дуусна. Тэгээд ер нь бол бүтээгдэхүүнийг шинээр нь авахад л юм ямарваа одоо хоол хүнсний зүйлийг шинээр нь идэнэ гэдэг одоо маш чухал байдаг гэж би боддог шүү дээ. Тэгээ өнөөдөр ямар ч байсан хам бүргэд 99 содон, за тэгээ хойно байдаг мини маркет Наран гээд мини маркетад хэд хэдэн бүтээгдэхүүн очих нэ. Одоо тэгээ түгээлтэндээ гарах гэж байна. Эгийг сая явуулчлаа. Эгийг нэг хэд хоног ажилтай. Хол явж байгаа. За ингээд дэлгүүрүүд дээр ороод за хаана өрөх үү гэж асууж байгаа. Тэгээд заасан газар нь одоо хөрх ээвэнгүүдээ нэг бүрчлэн өрж тавьж өгнө. Тэгээд содон дэлгүүрт бол бүр нэлээд хэдэн төрлийн бүтээгдэхүүнүүд авсан байгаа. За 99 хам бүргэд хоёрт бол еевэн авсан байгаа. Тэгээд тэрнээсээ гараад одоо урлан дээрээ ирээд хормогчинд маань нэг өнгө дутаад тэгээд баахан өнгө хайж даавуугаа нэгтсэн. За хормогчныхоо энэ дээр хадах нэг хөөрхөн үнэг энэ болгон ингээ гар ажиллагаагаар хийгддэг байхгүй. Миний бүтээгдэхүүнүүд ер нь ихэвчлэн нөгөө аягүй гар ажиллагаатай, бүр юм чимхлүүр ажиллагаатай юм оёдлын маань юмнууд зөөмөл урлал. Энийг бүрчлээ хайчлана. Гэтэ яг олон биш юм дөө энэ. Энэ хараа энэ хөөрхөн дэгдэхээ одоо гарах гэж байгаа байхгүй. Тэгээ нөгөө өнгөнүүд нь болохоор энэ. Энэ. Ингээл баг багаар жижиг сажиг ингээд юм үргэлжлүүлээл сууж ин да.